За, бид нар аялалд явж ирээд өөрсөндөө анхаарахар шийдээд Яармагт байрладаг Capital Tower-ын хоёр давхарт байдаг BTM салон дээр очисон байгаа. За, тэгээ эднийх бол хамгийн гол нь цогцолбор үйлчилгээтэй үсчин маникюр, педикюр, сормуус, гоо сайхан, бариа засал, үсний эмчилгээ гээд бүгд зохицуулдаг болохоор бид нарт таалагдсан. За, одоо ингээд үйлчилгээ авч байгаа хүмүүсийн сэтгэгдлийг сонсоцгооё. За, одоо манай ингээд Бүү маань хумс идэж байна. За, хэр сэтгэгдэл ямар вэ? Нөө аймар гоё, энэ хөдөөнөөс ирээд муухай хумсаа арилгуулах чи. Аймар гоё. Тэгээ одоо тэр тухайн хүмүүс хэлэх юм уу? Өөрийнхөөгөө будвал аймар гоё ургацсан байгаа. Будуулнаа энийг. Яа, манай Арыг арилтай. Хатан шиг сууж штэ зүгээр. Ой, Ариуна. Яа, гоё юм уу? Гоё ээ. Юу хийж суугаа, одоо юу хүлээж байгаа? Гоо сайхныхаа үйлчилгээнд орох гэж сууж штэ минь огоо. Бас ямлаг л та ялцч. Йоо, Ариуна, чи бүр жаргаад байгаа юм шиг байна. Жаргаж штэ. Энэ их чинь гар нь бүр миний нүүрэн дээр бүжиглэж байна. Йоо ёо. Бэлгээ. Би нөгөө Батгаа шахаад идэв штэ. За. Тэр Батгаа чи шахдаггүй гэж байна. За. Энэ зөөлөн цэвэрлэгээгээр цэвэрлэдэг гэж штэ. Оо зөө. Тэгээ эдний гоо сайхны үйлчилгээ нь 6900-аас 3900 болсон гэж байна. Тэр нь дотроо бүр аймар их юм багтдаг юм байна. Нээрээ л ялчгүй л гар нь бүжиглээд байна шүү. Гоё юм аа. За. За, амжилт. Баярлалаа. За, сайн байна уу? Мөнгөөс ток шоу эхэлж байна. Юу хийлгэж байгаа өөрөө? Педикюр хийлгэж штэ. Үдчээвэл энэ гоё ном мом унш. За, чи ямар нэг бичиг Юу солиороод идэв. За, тэгээ юу хийлгэж байгаа хэлээч. Ёо ёо. Би педикюр хийлгэж. Аа, нэрээ хөөе. Эднийх нь ганц онцлог нь нөгөө юу гэдэм билээ. Нөгөө эмчилгээний педикюр гээд хийдэг юм билээ. Аа, за. Нөгөө нэг шигдээс энэ тэр аваад уу? Тийм, тэгэнгүүтээ спа спаг нь хийгээ шигдээс нь ингээ бүр эмчлээд юм ингээ хийж өгдөг гэсэн. Тэгээ өвдөлтгүй болгож өгдөг гэсэн. Гоё ялгаар. Тэгнэ. За. Ямар хөө юм бэ? Би яг одоо бариа хийлгэж байна. Миний нуруу өвдөд аймар гоё. Анх удаа бариа хийлгэж байна л та. Тэгээд их гоё гоё л идэм юм байна. Угаасаа царайнаас харагдаж байгаа бах уу? Аймар чийл харагдчих магадгүй. Ариуна! Гоё юм ээ дөө. Ааха. Бид хоёр ер нь хэвтэх үйлчилгээг авлаа. Нөгөө хоёр маань ер нь их суух үйлчилгээг авч явах шиг байна да. За. Тэгээд ёо, ямар гоё юм бэ. За, баярлалаа. За, баяртай. Би тайван шиг би барьж. За, баярлалаа л гэж. Тавиулснараа булчингийн нөгөө хэт их нурууны чангаралт нь сулрах, мөн бас стресс, нойргүйдэл бүх одоо энэ юу бас дэмжиж цусны эргэлтийг сайжруулах дэмжиж өгч байгаа. За, одоо болохоор энэ болохоор хэд дахин томруулаад харагдуулж байгаа байхгүй юу? Яг үсний болцоог нь бидний энгийн нүдэнд харагдахгүй. Чиний үсний хувьд болохоор өтгөн шингэний хувьд бол өтгөн. Нэг болцоонаас ингээ 2 3 гараад ирсэн. Тэгэхдээ ингэж бохирдолтой яваад байвал энэ болцоо сулраад үс уналт ихсдэг. Тэгэхээр болцоо чинь нэг нэг үстэй болно. Одоо нэг нэг энэ нарийн ширхэг бол угаасаа нялх үс байна. За, одоо болохоор манай үсний спанд юу өгөх вэ гэхээр үсний ургамлын хаанданд эхлээд 15 минут орно. Дараа нь үргэлжлүүлээд энэ хуухай цэвэрлэнэ, хөөстөн массажтай угаалга хийнэ. Тэгээд тэжээл түрхээд ууранд хэвтэнэ. Тэгээ гарч ирээд дахиад харна. Үр дүнгээ харна. Ха нэг ороод үсний уналт зогсно. Одоо яг ингээ харахад бол чиний ус болохоор өнгө нь айгуу гоё, өтгөн, эрүүл харагдаж байгаа. Энэ болохоор урьдчилгаагаараа бүр хэд дахин томруулж харж байгаа шүү. За. Мөнгөний чи юу хийлгэж байгаа бүгдээр асууя. Мөнгө чи юу хийлгэж байгаа? Би одоо үсний спанд орж ийн. Аймар гоё ургамлын ханд үнэртэй гоё хөгжим сонсоол хэвтэж. Одоо энэний араас яана гэсэн хуухай маань цэвэрлээд дараа нь гуужуулаад тэгээд хөөстэй угаалга яваад тэжээл түрхэнгүүтээ ууранд хэвтэх юм билээ. Би аймар гоё чийлэрж байгаа байхгүй юу? Одоо цаашаа явчихаа. За, ийм болсон бэ шүү. Түрүүний орсноос. Одоо угаалга зөв хий шүү заяа. За. Дандаа үснийхээ болцоо 13-аараа өндөөрөө эхний угаалтыг одоо хардаа болцоо олноор чи байхгүй гөлбөрөөр аваад. Янз. За, хаягийг дахиад хэлье. Яармагийн Оргилын яг зүүн талд Capital Tower гэдэг энэхүү барилга харагдана. За, энэ одоо Capital Tower-ын хоёр давхарт байрладаг байгаа шүү. Тэгээд бүгдээрээ очоорой. Хямдралтай байгаа юм билээ шүү. 9 сарыг дуустал манайхаан.